Артуза үзүүлж байна. Хөрөнг 2. Захирлаа, би тантай уулзах гэсэн юм гээд болроо утсаа салгаж орхоо. Намайг яасан юм бэ гэж асуух зургүй л нэр тасалчихсан. Уйлж байгааг нь би зангир хоолоносон сонсоод мэдсэн. Хэдийгээр би амарч байгаа ч ойр зургийн нэлээд ажилтай байсан тул уулзах цав алга гэж хэлэх гэсэн боловч хэлж амжсангүй. Хэрэв болроогоос өөр хүн ингэж хэлсэн бол би очихгүй байх байлаа. Болроо бол манай жирийн л нэг дүрэслэгч. Намайг захирлаа хал гэж дууддаг юм. Зарим нэг дүрэслэгчэд маань надад Элдад түүнийг хог дүүдэг траншаанд амьдардаг байсан бас яаж ийм их мөнгөтэй болсон цайжигтэй цагдаад өгч шалгуулбал нэг юм гарна да. Хог дүүд траншаанд байсан хүн эртний элдэд эдлэл ад мөнгөний том дэлгүүрийн эзэмшин гэдэг бол их л ноцтой да болгоомжтой харьцаарай. Ингээд л үлгэр домшгэл зүйл ярина. 1000 удаа худал зүйл ярил нэг удаа үнэн болдог шиг би ч сүвэлтэн тэр ярианд автаж бүр нэг хэрэг гаргаад болроотой копи уух нэрээр тандаж яриа өрнүүлэх гэсэн боловч ёстой тагнуул хин шиг ганц үг ган хийгээгүй. Харин ч намайг юм асуухаар хоёр хазар дээр хөөрхөн хонгоргоогоо гаргаад чимээгүй л инээ суусансан. Болроогийн үднэс би худал хуурмгийг халуу өрхийх хийхээр харцыг олж харж чадаагүй. Харин ч үлэм эдэх гунигтай хэрнэ асар их ухаан, асар их итгэлийг л олж харсан. Бас эрч үчиг. Энэ цагаас хойш би тэр хүмүүсийн зөвдөн яриаг оргүй хоосон гэдэгт бат итгэж дахин тэр талаар сонсох бас ярих үзэлгүй болж үлээ. Болроо надад өөрийгөө өмгүүлж юу ч хэлээгүй. Хэрнээг харцаараа асар хүчтэй нөлөөлсөн юм. Тэгээд л би энэ эмэгтэй миний нөхөр байна гэдгийг мэдсэн. Миний анхаарлын хамгийн ихэр татсан зүйл бол эртний хүчний хэл бас олон янзын чулуу гайхалтай сайн тань. Хэр баргийн мэрэгжлийг дагуулахгүй онцгой мэднэ. Нэг удаа би чиний мэрэгжил энэ төрлийн судлаач уу гэхэд минь болроо үгүй дээ. Муавмин амаг багад имерхүү хуучны эдэл ихтэй тэгээд л надад зарим нэг зүйлийг таних арга заадаг байлаа. Би аавхан хэлсэн үг бүрийг одоолч зүрхэндээ сонсож явдаг юм аа. Ингээд хэлээд их урт санаа алдаж хэлээ. Нэг л нууцлаг хүний сонирхлыг татам хачин хүн. Харин хувийн амьдрал нь бусдаас өөр юуж байхгүй л дээ. Нөхөр гэж амнаас нь ганц удаач гарч байгаагүй болохоор мэдээж гэр бүлгүй байх. Энэ жил миний охины жил орж байгаа. Ингээд ярих яриаснаас нь түүнийг охиныг 25 настайг мэдсэн. Энэ зүс дээр нуруу туруу сайтай цэвэрхэн гэгээлэг үргэлж инээд алдаж явдаг сайхан охин. Яагаад гэж асуугаагүй ч түүний нэр надад хажин санагддаг. Ийм царайлаг сайхан охинд нэр мундсан юм шиг яагаад зүгээр л Баатраа гэж нэр өгсөн юм болов? Ингээд хэдэн удаа асуух гэж аман дээр гарч ирээд л буцаа залгисан юмдаг. Энэ дуудлагаас хойш би ямарч өөрийн мэдлэггүй түүний амьдралд хутгалт ад орчихсон байсан. Харин жухан юу болоод өнгөрснийг би одоо үл нуршин танд хүрнэж өгөх гээд байгаа. Миний ядаж байхад өнөөдөр унаа маань явдгүй өдөр учраас такси барих гэж хөдлөө. Энэ хооронд болроо хэдэн удаа залгсан ч би очиж явна. Гэв. Миний хамгийн их санаа зовсон зүйл бол хамтарч ажиллаад 10-ад жилийн нүүр үзэхэд түүнийг би ойлгох нь байхгүй уруу доороо царайтай байхыг нэг удаа чараагүй болохоор ойлаад ярьсанд нь санаа зовж таагүй өрхөж яв. Эхэл цэвэрч нэмба хүнсэн гэтэл гэр орно нэг л ундуй сондо харагдана. 7 хоногийн өмнө энэд алдаад явж байсан хүн ямар их царай алдаж өнг зүс нь хаачав гэмээр бүрсэр царайтай болжээ. Миний санаадагаа тэр үс нь хоёр шанаагаараа буурлдсан ч юм шиг ийм хурдан ердөөлт олохон хонгийн дотор ингэж хөвшрнө гэж байх уу гэж өөрөөсөө асууж билээ. Тэр надад сайд өгүүлж өгөөд эмх замраагүй овоолж ардаа боосон үзнес задарч унсан сул хэсгийг нь хайнхд ухан харагш илэнгээ.
Найз нь яг учир олохоо байгаад хин нэгэнтэй заавал ярилцах хэрэгтэй юм шиг санагдаад чамаг дуудаж төв боллоо. Ингээв. Би ч үнэндээ юу болоод байгааг мэдэхгүй болохоор юу хэлэхээ мэдэхгүй самгардаж. Тэгэлгүй яах вэ? Би чамаг сонсох гэж ирсэн шүү дээ. Ингээхэд тэр над руу энэ хүнд итгэж болох уу гэсэн аятай нугацтай хэсэг харсна. Надад ямар ийм цагт ярьж зөвлөх хүн байх биш. Охноос минь өөр хинч байхгүй. Гэхдээ ингээд тоолон цангирав. Тэгээд өөрийгөө хүчлэн нуруугаа цих болгоод болимсайд утгшаа залгих мэт нүдээ эргэлдүүлээд. Би энэ ертөнц дээр цор ганцаараа хүн. Надад аав ээж, ах дүү, ядаж холын чамаат ингээд яваад очих ганц ч хүн алга. Ингээлээгээд би хүнээр өрөвдүүлэх гэж үүний хэлээгүй юм шүү дээ. Ингээв. Зүгээр дээ, болроо. Найз энэ чамд чухам юу тохиолдоод байгааг мэдэхгүй байгаа болохоор сонсохоос өөрийг хийж чадахгүй. Харин чи надад ярих хэрэгтэй байна. Яг юу болов? Тийм л дээ. Энэ бүхнийг ойлгохын тулд чамд бүр эхнээс нь ярих хэрэгтэй байх. 5 жилийн өмнө би гинт муудаад эмнэлэг тавьдсан юм. Охноо төрүүлчихэд гамж алдсан. Бас доороосоо даарч явсных бүр асуудалтай болсон байсан. Яг тэр үед би өөрийнхөө хадгалж хориглосон ч аахын юм а охных нь нэр дээр шилжүүлэх ёстой юм байна гэдгээ мэдсэн. Хүн ямар хизээ өгөх юм мэдэх биш. Би гэж хүн гэнэт яваад өгвөл муу охин минь юу юучгүй хоцрох юм байна гэж бодоод ямар хурдан бүгдийг хийсэн гэж санана. Тэгэд яасан бэ? Тэгэд үү? Миний түүнд үлдэж байгаа энэ байр сав хідэн төөрөг багсан санагдсан юм байлгүй тий. Ястан нөгөө морь нохоо хүн горт заавал угшил байдаг гэдэг л болж байна. Би аавынхаа сэрүүн тунглаг ах удаа эдэлж хэрглэж байсан хуучны хідэн зүйлсийг нь өөрөөсөө ч харамлаад ямар ч хэцүү үед огт гар хүрдгүй байсан юм аах уу. Зарыг явал надад зархаар хүнд хэцүү үе их олон байсан. Тэрийгэ яривал хүн мэдхийн аргагүй. Би зараагүй л үди хүрсэн юм да. Тэгээд гэртээ жижиг сэп аваад тэр дотор хадгалдаг байсан чинь охин түүнийг минь аваад алга болчихлоо. Хэдэн сарын өмнө найзуудтайгаа хөдөө явах боллоо гэд хэд хоног явсан юм. Би ч анзаарсангүй. Тэгсэн аваад явчихаж. Би ч холгоо орж гэж сандраад цагдаа сэргэлэх болоод. Ингээд л би болроогийн яриг цаашаа сонсож чадгаа болов. Тэр ярьсаа би харин гом бодолт авч өрхөв. Надад үнэхээр хэлэх мөн үг олдсонгүй. Олон жил хөдөлмөрлөж ганцхан охиныхон төлөө амьдэрсэн шүү дээ. Хотын төвд дөрвөн өрөө байртай бас зуусланд хачин гоё байшантай. Охиндоо гэж хөөрхөн машин авч өгснгийг инж би мэднэ. Бас ч үу хадгаламжинд байх мөнггүй хүнд бол маш их мөнгөтэй. Мөнгө охиныхон нэр дээр шилжүүлсэн үлдээж байхад шүү дээ. Арайчтай л. Ингээх үг амнаас гар хийж гарав. Бид хоёр хэсэг чимээгүй байтал болрог нэт аниргүй гэвдэн. Одоо яах вэ хөө? Ингээв. Юу хэлэхээ мэдхээ байсан би санарахтай шал дэмий шахам. Яах юу байх вэ? Ингээхэд мэн. Чи надтай хамт цагдаа явах уу? Ингээлээ. Юу? Ямар цагдаа? Ингээхэд. Би чамд хэлээд байна шүү дээ. Цагдаад би холгоо орч гээд тэмдэглүүлсэн чинь цагдаа нар охиныг бариад орсон. Аа, тийм л дээ. Тэгээд хоёулаа очиад яах вэ? Охины шорон дөнгөлтэй биш дээ. Ямар ч байсан очие. Ингээд басаа. Батрааг суллаж аваад бид гурван машин цавлаа. Охин ер юуч болоогүй мэд хинэгчгүй богц ажлын гимгүү зэрэгтэй байхад нь миний хам зүрх сагал. Салглаад эгээтэл болрогийн өмнөөс алгадчихсангүй. Ёстой л нэг гараа нөгөө гараараа барьж байв. Болроо харин бүр гайхмаар 50 суулж ав. Тэр их зүйл бодож байгаа болтой жолоохон чангатхан хол харан хэсэг явсна. Миний охин улгаж болжээ. Ингээв. Батраа харин энэ үед нэг холмалцмаар болсон уу? Эргээ цайрсан харцаар ээж рүүгээ хараад. Тэр тэргүй таны хураасан бүх зүйл надад л үлдэнэ. Би өөрийнхөө зүйлийг л авсан. Тэгэхээр би хулгайч биш. Ингээлээ. Энэ удаа би өстад хэлсэнгүй өөрийн мэдлгүй хажууд суугаа түүнийг алгадаад ав. Батраа эхлээ цочирдсан шинжтэй гайхаж байснаа над руу нэг их муухан харж хөмхий зүүн хацраа гараараа даранга. Та хэн болчиход надад гар хүрээд байгаа юм бэ? Ингээлээ. Болроо мөн сандарч. Захирлаа. Та таван бай. Би ч бас түрүүнээс хойш нэг сайн алгадаад авмаар байсан юм. Болж мохог.
ахмад хүний хажууд ээжтэйгэн хэрэлтэд том том юм яриад үзэрээ. Чи бүр хүнээ байжээ. Ингээлээ, харин саяын хийсэн энэ үйлдэлтэй би өөрөөсөө ичиж үхэх шахав. Золтойл, зогсороо би буй ингэж ихсэнгүй. Ээж чинь чамаг хүний дайтай авчива. Чи босад хүүхдийг хар. Яаж амдирч, юу идэж ууж яваг мэддэгүү. Ингээхэд минь. Би бүгдийг харж байгаа. Тэгээд ч 25 настай. Насанд хүрсэн эмэгтэй. Юу хийж яваагаа сайн мэднэ. Харин та дахиад над руу дараа. Дайрах юм бол би гомдол гаргана шүү. Ингээ. Болроо ярианы сэдвийг өөрчлөөд. За, охин минь. Чи үлсэгүй, дараагүй, шалдангүйгээгүй. Чамд хэрэгтэй бүх зүйл байгаа. Би чамаг яагаад түүнийг авсныг л одоо хүртэл ойлгохгүй байна. Ингээхэд тэр юуж дуурсангүй. Болроо харагдаж хөлдөн сууж байгаад тэр зүйлсийг нь эргүүлж авах санаатай байгаа нь илтвэ. Тэр юмнууд чинь яагаад ч зарж болохгүй зүйлс. Чиний хувьд ямар ч үнцэнгүй мөнгөөр зарж болох юм байх л та. Харин миний хувьд юугаар цолохгүй үнтэй. Чи сая зөв хэлсэн. Миний гих зүйл нэгч байхгүй. Би шалдан ирсэн, мөн шалдан буцсан. Мэдээж би аваад явахгүй. Бүгд чамд өлтнө. Харин чи өөртөө очихоос өмнө яагаад үрэн дарга хийчихв? Надад яаралтай мөнгөний хэрэг болсон. Та надад банкнд байгаа мөнгөө бүгдийг нь шилжүүлсэн ч хугацаатай. Та намайг 30 нас хүрж байж тэр мөнгөнд хүрж эзэмших гэрээ хийсэн болохоор банк мөнгө өгөхгүй байсан. Би муу санжилтын гэрээ хийгээгүй. Чи баг дөнгөж 20 нас хүрч байсан шүү дээ. Ядаж 30 нас хүрч мөнгө хүрэх зарах ухаан сууж байж аав гэж л бодсон. Чамд тийм их мөнгө хэрэг болоо юу? Тийм. Ямар хэрэг болсон бэ? Энэ бол миний асуудал. За тийм байж, тэгвэл ээжтэй тэр зүйлсийг хүнд зарснаа хэлчих. Ээж нь эргүүлээд авъя. Та тэрүүгээр одоо яах гээд байгаа юм бэ? Тэртээ тэргүй та түүнийг миний гэсэн биз дээ. Тийм ээ, чиний. Гэхдээ ээж нь амьсгал хураатлаа. Түүнийг өөрөөсөө хол байлгахгүй. Тэр бол өвгийн чинь хэд хэрэгслэл. Чи ээжтэй хүнд хаан зарснаа л хэлчих. Ээж нь ямар хэрүүл урвал хийж чадах биш. Зүгээр л миний охин очиад буцаагаад л аваад өг. Ээж нь гооч байна. Бид гурийн машинд болсон яриа энэ. Харин болроо аавасаа үлдсэн хөрөнгийг одоо хүртэл олж чадаагүй л би сайн мэдэж байна. Тэр үед 100 байсан, харин одоо өвөл дуусч байдаг. Охин хэлэхдээ та санаа зовтгүй. Би 6 сарын хугацаатай барьцаан тавьсан. Би өөрөө ажил хийж тэр мөнгөөрөө таны бүх зүйлийг эргүүлэн авч өгнө. Одоо намайг 50 орох. Ингээж хэлж байсныг л би сайн санаж байна. Би болрог. Охноо, чадлаараа шах. Нэхэд вэ. Чи хинт нь хонх уяад байхгүй бол тэр их үнтэй цайтай эд ингээд лалг болно шүү. Ингээж өчнөө хэлсэн ч болрооч бас нэг их шавдсангүй. За яах вэ? Би биеийн төрүүлснээс ухааныг нь төрүүлээгүй юм байна. Хөөрхий ээж минь надад нэг удаа миний охин явах ёстой замаараа үүрэх учиртай ачаагаа үрээ зүтгэх цаг чинь болж би ямар юм хэлээд чи миний үгийг авах биш. Аавынхаа сэрэг ухаанаас жаахан ч гэсэн юм авч үлдсэн бол миний охин алзахгүй ингэж байсан юм. Арга барахтаа л тэгж хэлж байсныг нь бийч их хожуу ойлгосон доо. Хоёрын хоёр хүний нүд сэтгэл хоёрын хор урсан зүйл эргэж ирээд ч тиймээ бахтаа. Одоо харин энэ охины хэлж иржээ. Ингээд нэг л битүү хатуу зүйл хэлээд таг болж үлээ. Би тэнийг биш ч хоёрын хоёр хүний нүд сэтгэлийн хор орсон зүйл гэдгийг л ойлгож чадаагүй юм. Шинон гэж гуйсаар залгуулад зүйлийн сар гарын хугацаанд цагаан сар гэж хувийн ажил ихтэй явсаар болроо бид хоёр уулзаж тухтай 5 өг солихгүй юуснаа гайхан ярьцөө. Марцнаас Баатар хаанагав. Нэг сонин гэвэл миний охин уулна хотод төрж өссөн хүн дээ. Мал хувтай ёстой ганц өдөрч ойр байгаагүй юмсан. Тэгсэн хэрний хавар болохоор л найз нараа дагуулад мал хөллөх ажилд тусна. Мал гой, хурга шиг ямар хөөрхөн гээч гэдэл явах юм. Өвөө эмээ хоёр нь мал жигтэйхэн хайртай уус байсан юм. Хач юм аа. Тэрийг нь дүрээдэг юм бах та. Тийм үү. Ямар сони юм бэ? Танаа охин уулна харгад цэмцэгнээд мал дойртохч хүүхэд харагдаагүй юм да. Жи хэлээгүй бол би үнэмшихгүй юм байна. Тэгэж байгаад их аашрах уу юм бэлээ. Ингээхэд болроо чанга нэж. Харин тийм ээ. Хаяа хараад байхад яг миний ээж харагдаад байдаг юм. Эмээ нэг шулуухан өгөн хэл хүн шууд л хилээ тавьдаг хүн байсан сан.
нэрэл хачи юм аа. Эмээ өвгөө огт мэдэхгүй зүтэй. Мэдэхгүй. Найд залуу энтер байдаг болов. Баатраа шиг сайхан охинд байхгүй ч вэ гэж юу байхавтай. Чам тарим мэдгдсэн юм байна уу? Аа, нэг залуу би энэ ч би. Тэр залуу нь л хөдөө мал хувтай юм шиг байна лээ. Би ч баатрааг явуулаад. Энд чи хур гишгэнд үнэхээр татагдаад явна уу? Өөр зүйл дурлаад хөдөө явж алга болоод байна уу? Ингээд хэлээд авсан л та. Эндэгсэн юу гэж байна? Манай охин чинь хэр баргийн үгэнд унахгүй. Аль алин татаад байна аа? Ээж минь. Ээж минь л гээд инээж байна лээ. Би ч их хэрэг дуртай хүн юм. Тэгээд ч ямар огт таньж мэдэхгүй хүндлэнгийн хүний явдал орж байгаа биш. Баатарыг хараад байхад чамд тусдим болж байгаа юм огт харагдахгүй юм. Манай охин тустай хүн байхаа. Оюутан байхаасаа л сурхын ажгаар ажил хийгээд л гэрийн бараа харахгүй явдаг байсан. Би ихэндээ их санаа зовдөг байлаа. Ээж нь чамаар ажил хийлгэхгүй сургууль соёлыг нь төгсгөж дөнгөн. Чи зүгээр л сурахтаа л анхаар. Гэхээр үг авахгүй. Сүүлдээч тоохоо байсан. Одоо хүртэл нэг зүйл хэл ойлгохгүй юм. Сургууль зарсан 4 жил төгсөөд эн чин одоо дахиад 4 жил ажиллаа. Тэгсэн хэрнээ аваад байгаа цалин байхгүй. Надад ганц удаал идэрсүү барьж ирээгүй юм дэ. Тэгээд өмсөж зүгэл байгаа юм байхгүй. Намаг зулгахад явах юм. Мөнгө хааши хийдэг хүүхэд юм бүү мэд. Тийм үү. Танаа охин их хоримтлал хийж байгаа байх нь. Гэхдээ миний найз үүнд юундаа зоохов дэ. Ямар өнөөгийн охижиг аавтайхаа зэрэгцээд арх уугаад тамиг татаад буудл хийсэд яваад байгаа биш. Би ч бас тэгж бодоод л чимээгүй яваад байгаа. Мөн л бид хоёр юм яриа өрнүүлээд өөр өөрсдийнхөө бурхнаас өгсөн ачааг үүрцгэн цааш зүтгэцгээлээ. Өдөр хоногуу дуулын хориг шиг чимээ, шуугантайхан эргэж хизээч ирэхгүйгээр хурдлан өнгөрсөөр зууны ихэн дэлгэр цагтай ч зоолглоо. Болроо миний өрөөнд зөвшөөрөл аван орж ирснээр эргэлдсэнгүй харж. Таныг завтаа бол нэг зүйл асуух гэсэн юм аа. Дараа болох юм уу? Гэж байна. Миний инээд чүрэг шиг болж ямар ч хариу өгөлгүй түүнийг нилийн хард суу. Болроо намайг огт хариу хэлэхгүй хараад суугаар ихэд гайхаж байгаа болтой бас л хэсэг зогсноо. Уучлаарай. Ингээд юу юугаа гарах нэ. Би ч сэссэнгүй түүсгэтэл нь инээд алдаж өрхөө. Тэгээд энэ байдлаа зогсооч. Болроо. Энд чи надтай хамтарч ажиллаад 10 гаруй жил болсон. Сүүлийн 2 жил гаруй чи бид хоёр илүү дотн нөхрөлсөн шүү дээ. Ингээд л чи зүгээр л найз шиг байхын оронд сард ганцхан удаа орж ирнэ. Эрэх бүрдээ надаас зөвшөөрөл авна. Тэгээд захирлаа л гэх юм. Ингээд тэрээр энэ эмсгэлээд. Аа. Таныг дуугарахгүй хараад байхаар чин айсан гэж юу гэв. Ажлын цагаар бол болохгүй баха. Харин кофе шопод бол хам аюу баах уу гэв. За ямар хэрэг гараа. Ингээд тэрээр их л сэтгэл дүүрэн байгаа болтой нөгөө хөл хөөхөн хонгоргоогоо гарган нээж. Би дөрсөн утгаараа явж хэд хоног амраад ирдэг юм билүү гэж бодлоо. Тэгээд ч муу ээж аав хоёрын газрыг нэг эргэж очихгүй бол буян ихэд байгаа болтой. Ойр орхон зүвдэнд ирээд байна. Ингээв. Найз энэ чамд яаж туслах тус болох вэ? Ингээхэд та надтай манай нутагт очихгүй юу? Хоёулаа хамтдаа үхсэхэд ирээ. Ингээж байна. Би сүүлийн хэдэн жил хөдөө гараагүй хүн уухандас. Тэгээ л дээ хамт явъя. Ингээлээ. Ингээд бид хоёр арын сайхан хангай нутаг руу гараад тавлаа. Өглөө үүр цайхтай зэрэгцээ чахам гарсан мэн хоёр ихүүд эхлэж байхад урд тамирын голыг уруудан болроогийн тай. Энэ тайлбарыг сонссон шиг өргөд дашин аваа гэжийг харан тоос татуулан явна. Болроогийн нүд урд урдихаасаа ч илүү тод гялалдсан цаанаал нэг сэргээд сэтгэлэн маш их догдолж байгаа харагдана. Өмнөөс нь биеж баярлаж явлаа. Би бол хотын нэг төрхөд төрсэн хүн. Яг энэ үед болроогийн үднээс гялалцах очиг олж хараад төрсөн нутаг үед ингээд л гүгээл морь шиг зорим зорим дахиад л очих нуггүй дэ анх удаа үнэндээ хямарч гутарч бас хүү түнд атархав. Зинхрийг өөр даваад л аман зогсоогүй ярьсан болроо болрог бич гайхаж гүйцэв. Аман үдэтэй эмшиг дуугүй ямар ч шалтгаан хэрэггүй зүгээр л хүмүүс энэ эмсэглэл тараах гэж ирсэн мэт цаг үргэлж энэ эмсэглэж явдаг түүнийг ийм их яриа гэж би өстө болож байсангүй. Би чинь хүний ганц бүл мутай болохоор суурин байсан айл. Манайха үйлчээ хаварчаа заслан гэж нүдгүй айлалаа. Мал идээ сайдаж аа минь
амтны махцуулгаад юкогэд суурин дээр олон жил болсон тоо. Миний мэдээ орхын л манах өргөө тэн аманд байсан. Тэндээ байсаар би ангал таслаад авсан шүү. Ингээд айд хүн минийх гинэд учиргүй тастаас өгөрч. Би багадаа ингээд л хурдлан ярьж яйснаа гинэд тэр урд байгаа хот айлыг хараад дуун сулраад явчихв. Энтэр айл ойр тодосон машины хан явдлыг сааруулж бүр тулж ирхийн алдад нүдэнд нь нулимс дүрэн цэлгнээд ирлээ. Би ч баггүй гайхаж. Яасан бэ миний найз? Ингээд л тэр таг үлэрсэн жигтэй үг дуугарахгүй суугаад байлаа. Дүүний харцыг дагуулад харахаар хүн ойлгох зүйл үзэгдсэнгүй. Дулаахан цэвэрхэн төгтөө үйлж бас их баг 2-5 хана тэгээд нэг байшин харагдав. Би ч удаан дэссэнгүй. Болроо юу болоод байгаа юм бэ? Чи намайг айлгаад байна шүү. Ингээвэл тэр зовхон над руу харснаа. Би ч өөрөө гайх болчиход учраа олохгүй байна. Чи миний харж байгааг харж байна уу? Ингээв миний нурууд нуруу руу хөөтэй гэж. Юу ээ? Чи юу хараад байгаа юм бэ? Би өвөлжөө хоёр гэр нэг баг гэрэл харж байна. Ингээхэд миний тэр над руу зөөлөн харснаа. Би тэгвэлхийн юм хараагүй юм байна. Ингээв миний дотор уужирч. Чи чинь тэгээд яагаад ойлгох гээд байгаа юм бэ? Ингээхэд болроо. Харж байгаа зүйл дээр итгэхгүй байгаа бололтой. Нилийн эргэлзэнгүй иргэн төрнө бас арын жижиг халдсан толгойг тэгснэ урд голын цаад хэрэг дээр байх ихц бор цохоог ээжлэн харсна. Ямар хачи юм бэ? Яалтчил байхгүй манай суур мөндөө. Би ээжийг талгаж болсон жил өвөлжөөгөө болгаад энэ хавийг юужгүй цэвэрлээд явсан да. Хэдэн жилийн өмнө энд ирэхэд бас юуж байгаагүй. Бүр битүү шарилж ургасан байсан юм. Ингээхэд урт гихчин санаа алдаад бас болоогүй яг л манай гэр шиг харагдаад байх юм. Ингээд хаалга онголгож буулаа. Түүнийг буухад гэрийн гадаа байсан халдар нохог анцныг хуцгаад гэрээс 50 гаруй насны өндөр дурунхай шарыг гарч ирснэ болрог нийлэн хар зогсно гинэд буцаад орчихо. Түүдүүд бололгүй болрогийн охин Баатара гэрэс годхийн гараад ирхэн тэр би гайхсан гэж яах вэ? Болрооч надаас дутуугүй гайхан алмаач хоцров. Баатара гайхсан ачнуулгүй шолоохон алхаж ирснэ. Сайн уу гэжээ? Та намайг энд байгааг яаж мэдв? Ингээхэд болроо бүр цочролд орсон илт нэгч үг хэлж чадахгүй бас огноч харсангүй түүний гарч ирсэн гэр гүд ширтээд Баатара ээж рүүгээ харж байсна. Та хоёр энд зогсоод яах вэ? Манай дорь ингээж байна шүү. Би ч бүр хэлэх үггүй бас асуух ч юм олдсангүй. Хийл түмэн асуултанд дарагдан дагаад сажигна. Болроо огноо суудаад эргэн тойрно ажин алханга. Чи яаж энэ бүгдийг ийм болгож чадваа? Яг л миний эндээс явход байсан шиг тэр чигээрээ шүү. Ингээхэд Баатара инээснэ. Ээжээ, би тэр үед сороггүй байсан шүү дээ. Ингээхэд болроо. Харин тийм болохоор л ээж нь гайхаад байна. Чамд эмээ өвөгч нь сайн мэддэг хөвчүүл өвөлжөө гэр нь ийм тийм байсан гэж зааж хэлж өгч өгтээ. Ингээхэд Баатара чангаг чинь инээж. Үгүй дээ ээжээ, энэ бүгдийг аав хийсэн. Ингээ болроо охиныхоо нүр рүү гайхтар хачин харсна. Чи чинь юу яриад байгаа хөөхдөө? Ингээхэд төрүн гэрээс гарч ирээд буцаад орчихсон өндөр шарыг шин дээл малгай өмсчихсэн гараад ирлээ. Болрог айхсан эргэлдсэн бас асар гоник шингэсэн өдөр тэр хүн рүү харахад өндөр ирдөгж ирсэн ээ. Игэл гэмшингүй дороо дуугар. Сайн байна уу? Болроо. Ингээ. Болроо бид хоёр бузаж явлаа. Тэр 30-аад жилийн өмнөх амьдралаа нэхэн нэг бүрчлэн хөөж яваа байх. Тэр хамгийн сүлд охин хүүхэд эцэг амтай байдаг гэж үн юм аа. Аавгаа мэдхэн бүхэл кицэндээ байхдаа хаягдсан хүүхэд шүү дээ. Би ээжигээ гэхээс өмнө үргэлж аавгаа боддог байсан та. Охин минь намайг дураачээ. Би ч гэсэн ингэхэл байсан. Аавгаа архинд орчход годомжинд хөвдөж байхад нь хайсаар байгаад олж аваад эмлэг тэмдүүлж эрүүл болгож тэгээд хашаа байшин авч өгөөд дараа нь охин юм нэцэг намайг баярлуулах гэж бас тэр жил намайг голгүй өргсөн гэмээ цайруулах гэж энэ дэрэд энэ бүгдийг шинээр хийсэн юм байна. Ойтон байхасаа л ажил хийгээд надад ганц литр сүв барьж ирээгүй байж бүх цалингаа эцэгтэй зориулдаг байжээ. Хөөрхий. Харин өвөөгийнхэн эдлэлийг барьцаанд ч тавиагүй бололтой юм байна. Төрөн аав нь гансыг нь татаж хөөргөр нь надад тамхилж байлаа. Ингээд таг болсын.
Түүний хазар дээгүүр ганцхан тусал нулимсэн хөрсөн. Нулимс их багтаа биш, харин юу агуулсан ганц ширхэг тусал вэ гэдгээрээ чухал байх. Болрог ямар амьдрал туулж энд ирснийг би даанч мэдэхгүй. Тэр ч надад яриагүй. Харин би түүнийг их сайхан амьдарсаар дуусна гэдгийг л сайн мэдэж байна. Яагаад гэж вэ? Яагаад гэвэл өмнөх алдаа бүртээ ухаан сууч түүнээс уучлалгүй сөгөрсөн баатар, угийн ухаантай ажилсаг охин баатар, хоёр баатар байгаа болохоор тэр одоо зовхгүй. Угтах амьдрал минь яг одоо бид хоёрын дагуулж яваа зам шиг дардан байх болтугай.